Цаана үзэгчтэй тодчин ярилцлагын цаг үзэгч та бүхэнд хүрч байна. За манай энэ удаагийн зочноор эдийн засгийн ухааны доктор Баттамир оролцож байна. Тэнд өдрийн мэндийг хүргэе. За ер нь сүүлийн хэдэн жил эдийн засгийн хүндрэл монголчуудыг дайрч байна л да. За энэ хүндрэлээс зарим нь хямралч гэж ярьж байна. Яаж гарах вэ гэдэг талаар хүмүүс маш олон янзын байр суурийг илэрхийлж байна. За таны хувьд эдийн засгч хүн тийм ээ бас судлаач хүний хувьд бид нар яг энэ хямралыг ямархуу байдлаар давж гарах хэрэгтэй гэж боддог вэ? За дээрэс нь бид нар өнөөдөр мэдлэг суурилсан эдийн засгийг хөгжүүлэх хэрэгтэй гэж их ярьж байна. Тэгвэл энэ мэдлэг суурилсан эдийн засаг маань ямар төвшөнд явж байна вэ? За тэгэхээр хямралаас гарахаас бол хүн болгоны толгой өвчин болж байна л да. Тэгэхээр хямрал яагаад үүссэн юм бэ гэдэг асуудлыг бид одоо эхлээд бодох хэрэгтэй байна. Тэгэхээр бид ардчил зах зээлийн нийгэмд шилжээд 25 жил болж байна. 25 жилийн хугацаанд одоо бидний одоо хүрсэн олд амжилт бол чамлалтай байгаа юм л да. Тухайлбал одоо улс төрийн хувьд бол бид нэр их одоо эрхчлээтэй их том амжилт болсон. За эдийн засгийн хувьд бол одоо 1990 онд нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 1000 орчим доллар байсан бол өнөөдөр нэг 15 оны дүн гарааг байна л да. 14 оны дүнгээр өсөхнө 4100 орчим ч юм уу байгаа. Тэгэхээр 4 дахин өссөн. Тэгэхээр 25 жилийн хугацаанд дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ бол юу 4 дахин өснө гэдэг чинь их багтаа. Жишээл Өмнөд Солонгосын жишээн дээр 50-ын жишээн дээр ингээд аваад үзэхэд бол 25 жилийн хугацаанд бол орон гээд 20 дахин өссөн ийм зүйлүүд бол байдаг. Тэгэхээр алдаа юунд байна гэдгийг эхлээд сайн оншоо зөв тогтоох хэрэгтэй. За минийхээр бол юу гэхээр энэ төрийн тогтолцоогоо эхлээд өөрчлөх хэрэгтэй гэж. Монголчууд бол одоо тийм нүүдэлж арддаг юм тийм ээ. Тэгэхээр бидэнд одоо өнөөдөр 25 жилийн хугацаанд одоо явсны төрийн тогтолцоо маань зөв байна уу юу гэдгийг бодох хэрэгтэй. Бидэнд одоо нэгддэг, эвлэлдэг, хамтарч ажилладаг ийм одоо тогтолцоо хэрэгтэй гэдгийг энэ одоо 25 жилийн түүхээс бол харагдаж байгаа. Тэгэхээр үндсэн хуулинд одоо өөрчлөлт оруулах ажлын хэсэг одоо ажиллаж байгаа. Ард түмнээ санал асуух одоо тийм хөдөлгөөн явж штэ. Тэгэхээр бол төрийн тогтолцоогоо өөрчлөх хэрэгтэй. Бас нэг ухаантай хүний хэлсэн үг байдаг штэ. Улс орны хөгжилд эдийн засаг чухал биш. Улс төрийн тогтолцоо их чухал гэж. Тэгэхээр одоо би хамгийн түрүүнд төрийн тогтолцоогоо нэгдүгээр өөрчлөх хэрэгтэй гэж бодож байгаа. Хоёрдугаарт бол юу гэхээр төрийн тогтолцооноос өмнө үүдэлтэй урд нь хийжсэн ажлуудаа дараагийнх нь бол үгүйсгдэг. Тийм ээ. Цоо шинээр ихтэх гэж одоо оролддог. Тэгэхээр ерөөсөө аливаа улсын хөгжил гэдэг чинь бол юу гэхээр урд хөрсөн түвшин дээрээ одоо хөгжиж цаашаа суурилж хөгждөг юм туршлагатай. Тэгэхээр манайд бол одоо уртлагаа үгүйсгдэг учраас энэ одоо бодлогын алдаанууд бол гараад байгаа. Тэгэхээр бодлогын алдаануудаа засах ёстой. За хүнээ хөгжүүлэх ёстой гэдэг маш их олон зүйлийг одоо ярих юм шаардлага бол байгаа. Хүнээ хөгжүүлэх гэдэгтээ энэ мэдлэг суурилсан эдийн засаг яаж холбогдох вэ? Өнөөдөр бид нар энэ тухай их ярьдаг л да. Тэгээ яг мэдлэг суурилсан эдийн засаг гэж өөрөө юу юм? Манайх энэ төвшөндөө айл хэрэг хэмжээнд явж байгаа юм гэдэг нь бас өнөөдөр. За мэдлэг суурилсан эдийн засаг гэдгийг ярихын урт талд бол мэдлэг гэдэг юу юм бэ гэдгийг одоо бид эхлээд ойлгох хэрэгтэй. Мэдлэг гэдэг маань бол маш их олон. За миний одоо олж уншсанаар 30-40 тодорхойлдог. Тухайлбал одоо мэдлэг гэдэг бол юу гэхээр одоо хүний итгэгдсэн одоо батлагдсан итгэл үнэмшил гэж бас тодорхойлж байгаа. Бас одоо сонголт хийх чадвар гэж байгаа мэдлэгийг. Тэгэхээр ерөөсөө яаж тодорхойлсон ч гэсэн мэдлэг гэдэг маань бол хүний тарих толгойд бий болж байгаа тэр мэдлэг, мэдээллийн одоо цогцыг бол мэдлэг гэж одоо хэлэхэд бол буруутгахгүй гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр мэдлэг гэдэг бол ийм түүний тархинд үүсдэг мэдээлэл юм бол мэдлэгийн менежмент гэдэг нь юу гэхээр ерөөсөө мэдлэгийг зөв зүйтэй удирдах үйл явцыг бол мэдлэгийн менежмент гэж байгаа. Тэгэхээр мэдлэгийн менежмент бол нэгэн тийм тодорхойлж байгаа учраас мэдлэгийн одоо мэдлэг суурилсан эдийн засаг маань юу гэхээр ерөөсөө л хүний одоо оюун ухаанаар бүтсэн мэдээллийг тэрийг тодорхой баялаг болгох үйл ажиллагаа. Мэдлэг суурилсан эдийн засаг гэж ингэж ярилж байгаа. Тэгэхээр манайхан өнөөдөр энэ мэдлэг суурилсан эдийн засгийг хэр бий болгож чадсан байна? Одоо манад явагдаж байгаа үйлдвэрлэлүүд хэр мэдлэг суурилж чадсан байна? Үрхийн жижиг үйлдвэрлэлээс эхлээд тийм ээ. Гэхдээ яг ер нь бол мэдлэг суурилсан эдийн засаг гэдэг асуудлыг бол 90 оны одоо их үеэс гэж ярьж эхэлсэн л да. Тэгэхээр хүн төрөлхтөн үүссэн цагаас эхлээд энэ мэдлэг суурилсан эдийн засаг гэдэг нь ч одоо бий болсон гэж би үздэг. Ягаад тэгэхээр хүн одоо анх бий болоод
гал гаргаж авсан түүх байдаг шүү дээ. Тийм гал гаргаад гал гаргаж авснаас бол ан амтнаас дараатай амтнаас бие хамгаалдаг болсон. Гал гаргаж авснаас авсны одоо дэвшлэр одоо юу гэхээр хоолоо болгож боловсруулж идэж чаддаг болсон. Энийгээс хүний одоо хүн төрөлхтний хөгжилд их том хувь нэмэр оруулсан гэж үздэг. Тийм учраас хүн төрөлхтний хөгжил бол юу гэхээр ерөөсөө мэдлэг суурилж явж ирсэн. За яг одоо мэдлэг суурилсан гэж ярих нь бол 90 оноос эхэлж ингэж гарч байгаа. Манайд бол юу гэхээр хожуу саяхнаас одоо 2000 он гарч яаж одоо бид нэр ярьж эхэлж байна л да. Тэгэхээр мэдлэг суурилсан монголчуудын гээд мэдлэг суурилсан эдийн засгийн хувьд бол хийж байгаа юм бол их хангалттай байна. За энэ хөгжингүү гэж одоо бидний хэлдэг орнуудад бол юу гэхээр ерөөсөө дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь 50-аас дээш хувийг мэдлэг бий болгож мэдээллийг дамжуулж олж байгаа байхгүй. Тэгэхээр манайд бол одоо мэдлэг бий болгоод тагшаа гаргаж байгаа нэг сорт гаргаж байгаа юм бол мэдлэг бий болгоод одоо борлуулж байгаа бүтээгдэхүүн гэж одоо Монголд алах. Тэгэхээр нэг юм яриа байдаг шүү дээ. Одоо хамгийн өндөр хөгжилтэй улсууд өнөөдөр мэдлэг экспортлж байгаа. Хоёр дахь төвчний улсууд бол одоо технологи экспортлж байна. Гурав дахь төвчний улсууд бол тоног төхөөрөмж экспортлж байгаа. Дөрөв дэх төвчний улсууд бол хөгжилтэй улсуудын хувьд бол түүхэд экспортлж байгаа. Тэгэхээр манайх бол түүхэд экспортлж байгаа учраас хөгжил одоо сул дорой өөрөөр хэлбэл буруу хөгжилтэй орны тоонд бол багтаж байгаа. Буруу хөгжилтэй орнуудын хувьд бол мэдлэгийн одоо эдийн засгийг бий болгоход их урт хугацаанд одоо тийм урт хугацаа шаардлагатай гэж үздэг юм байна л да. Тэгэхээр тухайн орны хөгжлөөсөө шалтгаалаад тухайн орны одоо төрийн тогтолцоо төрөөс нь мэдлэгийг бий болгох чиглэлээр яаж анхаарч байгаа. Энэ одоо үйл явцаас хамаарч мэдлэгийн эдийн засгийг бий болгох асуудал хурдан түрэг нь бол одоо шийдэгдэх ёстой гэж ингэж үздэг. Тэгвэл манайх одоо яг тоног төхөөрөмжч биш түүхэд экспортлох хэмжээнд л байна шүү дээ. Тэгэхээр энээс нэг шат ахихын тулд одоо үе шаттай авах арга хэмжээнд юу юм? Хамгийн түрүүнд бид нар ямар алхам хийх ёстой? За түүхийдээ бол боловсруулж гарах ёстой тийм ээ. Нүүрсээ угаах ёстой. Зэсийн баяжмлаа одоо зэсийн үйлдвэрлэх тийм хэмжээнд хүрэх ёстой. Төмрийн өдрөө боловсруулж одоо тийм анхан шатны цуг мал юм уу тийм хэмжээнд гарах ёстой. Гэх мэт одоо зөвлөдүүдийг бол анхан шатны боловсруулалтууд эхлээд хийх ёстой. Энэ бол тийм их мундаг мэдлэг шингэсэн биш л дээ. Урд нь хүн хийчихсэн ажлыг л одоо хийж байгаа шүү дээ. Тэгэхээр мэдлэг шингээхийн тулд одоо бид монголчууд яах ёстой вэ? Нүүрсийг боловсруулахын тулд угаахын тулд яг хамгийн байгаль орчныг хамгийн одоо бага тийм бохирдуулах тийм технологи болох хэрэгтэй тийм ээ. Жишээлбэл одоо юу цементийг бол нойтон 3 аргаар хийдэг одоо технологи нэвтэрсэн байна шүү дээ. Тийм үйлдвэрүүд Монгол баригдаж байна. Тийм учраас бол юу гэхээр монголчууд одоо бидний буруу хөгжилтэй орнуудын хувьд бол юу гэхээр мэдлэгийн эдийн засгийг бий болгоход бол юу гэхээр шинжилгээ ухааны үүрэг орой их одоо ач холбогдолтой. Өөрөөр хэлбэл бидний хувьд бол юу гэхээр зэрэг шинжилгээ ухааны байгууллагууд манай эрдэмтдийн хувьд бол нээлт хийнэ гэж одоо ажиллагаасаа илүүтэйгээр нэгэнт хүний нээсэн зүйлийг нутагшуулах асуудал өнөөдөр их чухал ач холбогдолтой. Нутагшуулах асуудал. Тэгэхээр дэлхийд бол маш их том одоо өндөр технологиуд гарч ирж байна шүү дээ. Энийг бол Монголд одоо нутагшуулах ажлыг бол манай эрдэмтэд одоо манай төр засгаас бол бодлогоор дэмжих хэрэгтэй гэж ингэж бодож байгаа. За ер нь одоо шинжилгээ ухааны үүрэг бол их өндөр гэж бид сая хэлсэн шүү дээ. Шинжилгээ ухааны хувьд бол юу гэхээр одоо энэ нутагшуулахаас гадна энэ төр засгийн шийдвэр гаргах төвшөнд мэдлэгийн эдийн засгийг бий болгоход төр засгаас шийдвэр гаргах төвшөнд одоо нөлөөлж төр засгийн шийдвэрийг зөв мэргэн гаргахад бол манай эрдэмтэд их зүйлийг хийх хэрэгтэй гэж ингэж үзэж байгаа. За нэгэнд бий болцсон одоо шинжилгээ ухааны технологийн потенциалыг одоо сургууль болон одоо боловсролын системтэй холбох асуудал бол өнөөдөр бас эрдэмтдийн үүрэг, төрийн үүрэг болж ирж байгаа. Эдгээр ажлуудыг хийсний үндсэн дээр Монгол улс бол аажмаар мэдлэг суурьсан эдийн засаг руу шилжих ийм зүйлийг одоо бид хийж бодох ёстой гэж ингэж бодож байгаа. Ашигт малтмалын баялаг ихтэй Монгол улсын хувьд бол мэдлэг суурьсан эдийн засаг гэхээр түүхийдээ аль болохоор байгаль орчинд хоргоо технологиг аль болохоор бүтээн хэмжээд дэвшлүүлсэн ийм технологиудыг л одоо бид гаргаж ирж ашиглаж чадах юм бол мэдлэгийн эдийн засаг бий болно гэж ингэж бодож байгаа. Та хэлж штэ төр засгаас зөв бодлого гаргаж ирэх хэрэгтэй гэж. Тэгэхээр яг энэ мэдлэг суурьсан эдийн засгийг дэмжих энэ шинжилгээ ухааныг үйлдвэрлэлд нэвтрүүлэх энэ одоо чиглэлд ямар тодорхой бодлогод хэрэгтэй байгаа. Жишээ татаад хэлээ. За жишээ татвал юу гэхээр одоо бид төрийн залгамж чанар гэж хэлж штэ тийм ээ. Жишээлбэл одоо нэг гарч ирсэн нам нь уртлынхаа намын бодлогож явуулж сайн ч ба муу ч ба бүх зүйлийг үгүйсгдэг.
тийм ээ. Уртлын одоо засгийн үед ажиллаж исэн одоо боловсон хүчний өндөр мэрэгчлээ боловсон хүчний дараагийнх нь одоо чадвар муутай ч юм уу одоо тэнд хүрэхгүй мэдлэгтэй хүмүүсээ сольдог тийм ээ. Тэгэхээр юу гэхээр зэрэг монголчууд яаж хөгжгөөгүй л эв нэгдэлтэй байж байгаа. Монголчууд нэг эвтэй байхтай хүчтэй гэдээ бас нэг хэлсэн үг байдаг шүү дээ тийм ээ. Эвтэй байх хэвээр, эв нэгдэлтэй байх хэвээр, хамтарч ажиллах хэвээр. Ингэж ээж одоо хөгжих хэвээр гэж ингэж бодож байгаа нэгдүгээр. За хоёрдугаарт бол төрийн одоо түвшинд бол шинжлэх ухааны технологийн олд амжилтыг одоо яаж нэвтрүүлэх юм. Одоо бид чинь бол социализмаас зах зээлд шилжихдээ 5 жилийн төлөвлөгөө гэж байсан тэрнийг устгацсан шүү дээ тийм ээ. Одоо бол төлөвлөгөөтэй байд юм уу төлөвлөгөө гэж байд юм уу тэрийг сайн мэдэхгүй. Энэ одоо мэдлэгийн эдийн засаг шилжсэн улсуудаас одоо Финляндийн туршлага гэж байна, Тайваных байж байна, Латвих байж байна, Өмнөд Америкийн, Энтекийн, Өмнөд Африкийн тийм Энтекийн гэдэг ингээд ихээр ерөөсөө мэдлэгийн эдийн засгийг бий болох 10 жилийн хөтөлбөр гэж одоо голтууд гэж гаргасан байна. Тэгэхээр тухайн орны онцлогдоо тохирсон тэр бодлогуудыг л авч гээд. Жишээл Өмнөд Африк улс юу гэхээр зэрэг одоо тэр Өмнөд Африкийн газар нутгийн байршлнуудаа сансрыг одоо судлах, кимэл дагуулдаг хөөрөхт бол маш таатай тийм орчин юм байна л да. Тэгэхээр тэр одоо таатай орчноо ашиглаад кимэл дагуулдаг хөөрөх, кимэл дагуулыг бий болгох, сансрыг судлах ажилд одоо маш их хэмжээний одоо тийм хөрөнгө оруулалт хийгээд тэгээд ер нь одоо эх 10 жилд бол дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 40-с 50% бол зөвхөн сансар судлалын салбараас Өмнөд Африк болно гэдэг. Тийм ээ. За тэгээд цаашаа одоо ингээд яриад байх юм бол маш их олон улсууд байна. Жишээл Хятадын туршлага байна тийм ээ. Хятад бол юу гэхээр хүн ихтэй, газар нутаг томтой. Тэгээд Хятад хүмүүс чинь үйлдвэрлэдэг ш. Тэгэхээр одоо дэлхийд гаргаж байгаа 500 тэрбум долларын одоо хөнгөн үйлдвэрийн бүтээгдэхүүн гаргалаа гэхэл тэрний хагас нь Америкт гарч байгаа. Тэгтэл зөвхөн гутал ихтэл одоо 3 тэрбум долларын гутыг Америкийн зах зээл гаргаж байгаа. Тэр нь бол юу гэхээр энтекийн програм хангамжаас энтекийн програм хангамж дэлхийд одоо хамгийн алдартай гэж байгаа ш. Тэгтэл тэрнээс илүү одоо тийм гутлыг гаргацсан байна. Тэгэхээр тухайн улс болгоно өөр өөрийнхөө онцлог тохирсон тэр хөгжлийн загваруудыг л одоо авч хэрэгжүүлэх ёстой гэж ингэж бодож байгаа. За Монгол улсын хувьд бол одоо ойлгомжтой. Монгол улсын хувьд бол юу гэхээр мэдээж одоо бид хүссэн хүсээгүй энэ уул уурхай бүтээгдэхүүнүүдээ уул уурхай төвшгөлсөн эдийн засаг бол байна. Уул уурхай төвшгөлсөн эдийн засгаас гадна бол юу гэхээр одоо энэ бусад одоо салбаруудыг хөгжүүлэх хэрэгтэй тийм ээ. Хөдөөчхөн салбараа одоо хөгжүүлэх хэрэгтэй, аюул жуулчлалаа хөгжүүлэх хэрэгтэй. Энэ одоо том хэмжээгээр ингээд аваад үзэх. Хүнээ бэлтгэх хэрэгтэй. Бид монголчууд. Тэгэхээр хүн бэлтгэхийн систем бол одоо манай систем муу байна л да. Жишээлбэл одоо 90 оноос хойш одоо хөгжингөө орнуудад гарч одоо сурсан хүмүүсийн тоог судлаад үзэх юм бол их олон тоо гардаг юм байл. Тэгээ Монголд ирээд үр бүтээлтэй ажиллаж байгаа юм юу вэ гэхээр зэрэгээрээс тийм хараахан үр бүтээлтэй юм гарсан гардаг. Тэгэхээр ил тод болох ёстой. Үнэхээр одоо Монгол улстай юм ирээ буцаж ирэх хийх хүмүүсэн дээр одоо овч сурах ёстой гэдэг ийм баримтлалыг бол одоо баримтлах ёстой гэж ингэж бодож байгаа. За Монгол улсын хувьд бол цаашдаа бол юу гэхээр энэ алдаанууд их байна л 25 жил. Жишээлбэл санхүүгийн зах зээл. Санхүүгийн зах зээл гэж Монгол улсын эдийн засгад бүхэлдээ хэлж байгаа шүү дээ. Тэгтэл одоо санхүүгийн зах зээл гэдэг маань бол банкаас гадна одоо хөрөнгөний зах зээл гэж байдаг тийм ээ. Даатгал гэж байдаг. Банк ус санхүүгийн байгууллагууд байна. За тэгээд цаашаа одоо энэ сангууд хөрөнгө оруулалтын сангууд. Тэгэхэд эдгээр тодорхой харьцаад одоо 30-40% банк бол нэг нийт санхүүгийн зах зээлийнхаа 30%-ийг эзэлдэг бол хөрөнгөний зах зээлийн 30 орчим, бусад нэг 10 гээд 20% ийм одоо харьцаатай байх ёстой байтал Монгол бол 25 жилийн хугацаанд хөгжөлтэй өнөөдөр Монголын эдийн санхүүгийн зах зээл 95% ерөөс арилжааны хэдхэн банктар тогтж байна. 4-5 банк одоо ингээд тоолох юм бол банкны эзэдүүд тодорхой байгаа шин. Тэгэхээр яг ийм эдийн засгтаа бид бол цаашаа явахгүй л байхгүй. Тэгэхээр энэ алдаагаа бид засах ёстой. Энэ алдаагаа хамгийн түрүүнд засах ёстой. Энэ одоо санаатааш байдаг юм уу, санамсаргүйч байдаг юм уу, эсвэл бодлогогүй явж байгаа ийм алдаа гарцсан. Ерөөсөө бидний алдаа бол энэ л явж байгаа. Одоо сая 8% хүүтэй зээлгээл тэрнээс болоод одоо юу цэцэн шийдвэрээс 8% хүүтэй зээл зогсчлаа л гэж. Тэгэхээр энэ санхүүгийн систем сул байгаатай л холбоотой. Өөр их үүсвэрүүд одоо банкнаас өөр их үүсвэрүүд одоо байхгүй шүү дээ. Тэгэхээр 25 жилийн хугацаанд бид энийг одоо их бодлоготойгоор хөгжүүлэх боломж байсан уу? Байсан. Тэгэхээр би одоо юу гэж хэлэх гэж байна гэхээр зэрэг энэ улсын их орны удирдах улсыг хөгжүүлнэ гэдэг бол мэдлэгтэй хүмүүсийн хийдэг ажил юм аа.
Түүнээс одоо хүн болгон одоо хийж чадахгүй нэг бол тийм ээ. Мэдлэгтэй хүмүүсээ одоо тодруулж гаргаж ирж мэдлэгтэй хүмүүсээ түшиж тэрийгэ дагаж өгчих хэвээр. Ийм л туршлага бол байдаг юм дэлхийн туршлага. Бүр яг жижиг төвшөнд аваад үзэл та жишээлбэл та түрүү хэллээ шүү дээ. Шинжлэх ухааны байгууллагуудыг үйлдвэрүүдтэй холбох тийм ээ. Ингэснээр одоо нөө мэдлэг суурьсан эдийн засгийг илүү бодитоор хөгжүүлэх боломж байгаа гэж. Тэгэхээр яг одоо телевизийн хувьд баялаг бүтээгчдийг дэмжинэ гэдэг төслийг бүтэн жилийн туршид хэрэгжүүлсэн жижиг үйлдвэрлэгчтэй уулзсан, дундтаа нь уулзсан, тийм үйл ажиллагаатай танилцсан. Тэнд яг хүмүүс нэг юм хийх гээд оролдоод байна л да. Хийж гин, үйлдвэрлэж гин, жижиг хэмжээнд, дунд хэмжээнд. Гэтэл цаашаага өргөжчих гэхээр тэр хүмүүст гарц байхгүй байхгүй. Яг бодол байдаг. Гэхдээ яаж өргөжүүлэх арга замууд эдгээр мэдэхгүй байна л да. Магадгүй шинэ технологи нэвтрүүлвэл тэр хүмүүсийн одоо үйлдвэрлэл нь өргөжих юм шиг тийм байдал харагдаж байгаа. Гэтэл нөө технологи нь хаана байгаа юм? Тэднэрт туслах одоо тэр технологиг оруулж ирж байгаа, нутагшуулж байгаа байгууллагууд нь хаана байгаа? Шинжлэх ухааны судалгаа шинжилгээ хийгээд танаа дээр ийм юмыг одоо нэмээд хэрэгжүүлчихвэл бүтээгдэхүүний чанар ингээ сайжирчих юм байна гэж туслаад өгдөг хүн хаана байгаа. Энийг холбодог механизм хаана байгаа гэх мэтэр нэг юм хаягдмал зүйл харагдаад байгаа юм да. Тэгэхээр жишээлбэл жижиг дунд үйлдвэрлэл дээр шинжлэх ухааны байгууллагууд яаж холбох вэ? Тэгэхээр энийг ингээ том утгаараа авч үзвэл төрийн одоо зохицуулт утж байгаа. Тэгэхээр бид чинь бол зах зээл шилжингүү тэр төрийн зохицуулт гэдэг юм чинь одоо хэрэггүй. Тэр одоо нэг жамаараа явна зах зээлийн үйл үзэгдэгч гар тийм ээ. Үйл үзэгдэх гар одоо зохицуулнаа та нар одоо төр битээс болоо гэж. Тэгэхээр өнөөдөр дэлхийд хөгжиж байгаа хөгжсөн улсуудын чинь бодлого туршлага бол юу гэхээр төрийн зохицуулалт, хүчтэй төрийн зохицуулалт л байгаа байхгүй. Тэгэхээр одоо сая өрийн чинь хэлж байгаа тэр чадахгүй байгаа энэ юм чинь бол төрийн зохицуулалт утж байгаа. Хайчдаг. Өөрөөр ижил тэнд одоо импортыг орлсон бүтээгдэхүүн хийгээд идэг. Гэтэл одоо гаднаас яг тэнтэй ажиллах чанар муутай. Юм орж ирээд нөгөө дөлийг цохоод ингээд одоо зогсдог. Ийм л байгаа байхгүй. Тэгэхээр энэ л төрийн зохицуулалт утж байгаа гэдэг. Бас төрийн одоо алдаатай бодлоготой холбоотой л одоо юмнууд болж байгаа. Тэгэхээр Монгол брэндүүдийг одоо бий болгох юм шаардлагатай байгаа. Маш их олон юм байгаа бид нар бол. Би жишээл ганцхан зүйл чацран гэдэг нэг одоо жимс байгаа шүү дээ тийм ээ. Хаан жимс гэж хэлдэг. Тэгэхээр би Америкт нэг сургууль дээр нэг том нано технологиор Нобелийн шагнал авсан эрдэмтний яриаг сонсч ирсэн л да. Тэгснээр Төв Азийн нутгаар ургадаг. Тэгээд Монголын нутгаар ингээд дамждаг. Энэ зэрлэг цэцэрганаас бид дэлхийн чихийг дэлдэлгсэн. Одоо тийм нээлт хийнэ гэж хэлж яхих сонссон л да. Тэгээд завсарлаганаар гараад тэр хүнтэй уулзсан чи яг юу хийх гэж байгаагаа бас хэлэхгүй л дээ л дээ. Тэр чинь бас бэлэн болоог учраас. Тэгээд сүүл бодож яхад бол юу гэхээр энэ хавдар эмчлэг чиглэлээр их тодорхой агц гарч байгаа юм болов уу? Чацраган дээр судалгаа хийх гэж байгаа юм болов уу гэж ингэж бодож. Манай Монголын төрөөс бол энэ судалгаа хийх гэж байгаа энэ чацрааныг судалж байгаа энэ чиглэлд бол бид бас тодорхой анхаарах хэрэгтэй. Тийм ээ? Энэ одоо хаан жимс гэдэг чинь бол зүгээр хэлсэн юм биш шүү дээ, тийм ээ? Үнэхээр энэ жимснээс бол одоо үнэхээр одоо энэ хүн төрөлхтний одоо хүлээх гэж байгаа шийдвэрлэх ёстой 21-р зуун шийдвэрлэх ёстой юм хийх гэж байгаа бол бидэнд анхаарч энэ судалгаанд нь оролцох, хөрөнгө мөнгө гаргах, энэ чиглэлд ажиллах ёстой л да. Тэгэхээр дэлхийн одоо асуудал бол тодорхой байна шүү дээ. Одоо юу гэхээр одоо хорт хадрыг хэмжлээ. Байшин болгоны дээвэр одоо эрчим хүч гаргадаг болъё, тэрийг хадгалдаг болъё, тийм ээ. За цөмийн эрчим хүчийг одоо их сайн ашигладаг болъё. Амшигын одоо эрсдлийг одоо яг одоо цаг минутаар тооцдог болъё гэдэг дэлхийн проблем одоо асуудал одоо гаргаад тавьчихсан байна. Монголын асуудал юу вэ гэдгийг бид одоо гаргаж тавих хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр Монгол улсын өрсөлдөх чадварыг дээшлүүлэх ёстой. Бид их олон жил ярьсан. Яаж өрсөлдөх чадвараа дээшлүүлэх? Ерөөсөө мэдлэг суурьсан эдийн засгийн гол амин сүнс нь бол бүтээмж байгаа байхгүй. Тийм ээ. Би өнөөдөр 10 ажилтнаа гутлын үйлдвэр жилд 1 тэрбум төгрөгийн орлуулалт хийдэг болвол тэр 10 ажилтнаа яаж 2 тэрбум төгрөгийн орлуулалт хийх юм бэ? Тийм ээ. Энийг л одоо хийж чадах юм бол энэ бол мэдлэг суурьсан эдийн засаг гэдэг шиг нэг л хэлээд байна. Бүтээмжэл дээшлүүлэх асуудал. Инновац гэдэг юмыг одоо хийж явах хэрэгтэй. Манай төрийн одоо өндөр түвшинд ажиллаж байгаа төрийн хүмүүс төрийн түвшинд бол одоо инновац гэдэг юмыг сайн ойлгож ер нь бол ярьж байгаа яриа болгоныхаа одоо 3%-ийн нэг нь инновац ярьж явах хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Инновац ярьж яаж одоо Монгол улс хөгжинэ. Инновац ярихгүйгээр одоо цаашдаа хөгжихгүй. Инновац гэдэг нь бол юу гэхээр тийм юмыг сайжруулах гэсэн үг шүү дээ одоо утгаараа, тийм ээ. Баяр инновац нэг төгөлдршүүлэх гэдэг нь орчуулсан байдаг. Тэрнтэй ижилдөөстэй юу гэхээр аливаа үйл ажиллагааг сайжруулах гэсэн утгатай үг. Тэгэхээр бид өнөөдөр хийж байгаа ажлуудаа сайжруулж
бүтээмжээ дээшлүүлж мэдлэгийн эдийн засаг гэдэг юмыг одоо бий болгох. За ингээд зарим хүмүүсийн хувьд бол одоо ингээд мэдээ сонгуул болох гэж байна. Одоо сонгуулийн уртал юу гэдэг нь одоо 2020 оныхт Монголын эдийн засгийн одоо бараг эдийн хувийг ч одоо мэдлэг суурьсан эдийн засаг болгоно гэж ярьж магадгүй. Тэр бол одоо популизм бол тийм ээ. Тэгэхээр мэдлэгийн эдийн засаг шилжихийн тулд бол суурьаа сайн бэлтгэх хэрэгтэй. Суурьаа сайн бэлтгэх хэрэгтэй. Ингэж ээж одоо тэр суурин дээр альва одоо барилга байшин гарах суурин дээр барина шүү дээ. Тийм учраас мэдлэгийн эдийн засгийг бий болгохын тулд ихтэй суурьаа сайн бэлтгэх хэрэгтэй. Суурин дээр тэр мэдлэгийн эдийн засгийнхаа хөрлөлгийг их сайн хийх хэрэгтэй. Суурь нь ямар байх вэ? Суурь бол одоо би сая хэлж штэ. Тэгэхээр бол нэгдүгээр бүтээмж дээшлүүлэх хэрэгтэй. Бүтээмжээ дээшлүүлэх хэрэгтэй. Хүнээ бэлтгэх хэрэгтэй. За тэгээд цаашаа юу гэхээр энэ дэлхийн одоо бүрэнхий байснууд автгаа болцсон гэж байгаа штэ, тийм ээ. Тэгэхээр бол юу гэхээр энэ бүс нутгийн болон дэлхийн одоо эдийн засгийн интеграцид одоо Монгол улс идэвхтэй оролцох хэрэгтэй. Жишээлбэл Тайваны одоо туршлага гэл Тайван яаж хөгсөн гэхээр аутсорсинг хийсэн. Маш хүчтэй хийж чадсан. Тайваны туршлага. Тийм ээ. Латв одоо өнөөдөр мэдлэг суурьсан эдийн засгаараа бол одоо хуучин социалист орнууд дотор хамгийн түрүүнд явж байна. Европын холбоо дотроо бас их нэлээд хүчтэй явж байна. Тэр бол юу гэж байна? Аутсорсинг. Өөрөөр хэлбэл тэр нэг кадастр маягаар хөгжүүлдэг. Тэр одоо нэг зах зээлийн бөөгнөрлөлд бол орж идэвхтэй ажиллаж чадчих шээ. Тийм учраас Монголын хөгжлийн одоо онцлогтой тийм бодлогуудыг гаргаж ирж тавьж өнөөдөр хөгжих ёстой. Түүнээс биш одоо ингээд нэг хобны сэтгэлгээтэй нэг жалган дотроо байлдаад бие биенээ нэг өгөөсгсөн ийм байдлаар бол Монгол бол цаашдаа явахгүй шүү дээ. Тэгэхээр бол энийг том хэмжээнд сэтгэх ёстой. Монгол улсаа хөгжүүлэх ёстой. 25 жилийн хугацаанд одоо хөгжил өнөөдөр эдийн засгийн утгаар нь яг эдийн засгийн хөгжил аваад үзэхэд бол Монголын одоо хөгжил бол их чамлалтай байна. Бидэнд бол маш их боломж байна шүү дээ. Мэдлэгийн эдийн засгийн гол суурь бол хүн байгаа шүү дээ. Тэгээ сая дээр одоо дэлхийд тэр аяхуугийн тэмцээнд одоо Монгол 12 хүүхэд оруулаад 12-аа ихний байр эзлээ. 6 хүүхэд нь дэлхийн рекорд дэвчиж шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо гайхамшиг шүү дээ. Тийм ээ, гайхамшиг байхгүй. Ерөөсөө гайхамшиг л гэж хэлнэ. Ийм одоо бааз суурин дээр байж бид өнөөдөр одоо ашиглаж чадахгүй байгааг одоо юу гэхээр ерөөсөө одоо хэлүүгээ алгаа шүү дээ энэ чинь. Эний алдаа бол юу гэхээр ерөөсөө л одоо алдаатай бодлого, төрийн алдаатай бодлоготой холбоотой. Сая аж үйлдвэрийн талаар төрөөс баримтлах бодлого, дээрэс нь үйлдвэрлэлийн тухай хууль гэдэг хоёр юм том баримтчиг батлагдсан шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас таны түрүү хэлээд байгаа тэр инновац, гадны технологиг Монголд нутагшуулах, за бас Монгол зах зээлээ хамгаалах, үйлдвэрлэлийг дэмжих гэх мэт маш олон бас тодорхой заалтууд орсон л та. Тэгэхээр танихаар энд одоо яг дээрх баримтчгүүдэд дутуу орхигдсон зүйлүүд юу байна? Одоо таны хэлээд байгаа саяны ийм зүйлийг хийх ёстой гэдэг байгаа энэ зүйлүүдийг хэр олж харж тусгаж чадсан юм бэ? За тэр хуулиудыг бол үзсэн. За Монгол улсын одоо тогтвортой хөгжлийн 2030 он хүртэл хөгжүүлэх үзэл баримтлал гэдэг одоо тийм төсөл байдалтай явж байна. Тэрийг ч бас үзсэн. Тэгэхээр бол юу гэхээр монголчууд ямар нэгэн төлөө гаргадаг. Харамсалтай тэрийг хайчдаг л байхгүй. Жишээлбэл одоо 2003 он шиг санаж байна. Үндэсний хөгжлийн цогц бодлого гэдэг. Мягны хөгжлийн зорилсон үндэсний хөгжлийн цогц бодлого гэдэг. Ер нь бол бас тухайн үедээ бол их хэлэх сонирхол татсан шинэлэг зүйл байсан. Өөрөөр хэлбэл Монголын хөгжлийн тийм ээ. Хөдөөж аваа яаж хөгжүүлэх, уул уурхагаа яах вэ, боловсрол шинжилгээний яах вэ. Бүр тус нь ингээ гаргасан. Би бас тэр уралдаан зарлаж бас тэнд нэг тусгай байрын шагналд авч нэг орж ирсний үед бол сайн шинэ л да. Тэрийг хэрэгжүүлээ хийсэн. Тэрийг санаачилсан хүмүүс нь бол төр засгийн төвшнээс ингээ буугаад ирэнгүүт хаягдсан. Одоо ингээл гаргаад идэг тэр нь ажил болдог. Тэгэхээр энэ юутай холбоотой гэхээр бас л нөгөө явж төрийн тогтолцоотой л холбоотой. Төрийн зөв тогтолцоотой монголчууд нэгдэж нийлж чаддаг. Хийсэн ажлынхаа одоо өөрөөр хэлбэл урд нь хийсэн хүмүүсийн ажлыг зөв үнэлж чаддаг тийм ээ. Зөв нь зөв, буруу нь буруу. Зөвийг одоо цаашаа явдаг, сайжруулдаг, буруугийн засдаг. Ийм тогтолцоотой байж нэгдэж Монгол улс хөгжгөөл яг ийм байдлаар одоо ингээ 2016 оны сонгуул болно. Дахиад одоо их хурл засгийн газар байгуулагдана. Урд нь энэ хийсний энэ хөлөвчин бүгд тэгэл хаягддаг. Тэгэхээр бидэнд эвлэлдэж нэгддэг тийм тогтолцоо хэрэгтэй юм байна гэдэг л юм л дүгнэлтэнд би хүрч байгаа. Яг тань шиг бол ингээд бас олон хүмүүс ингэж ярьдаг л да. Бид нэр эвлэлдэж нэгдэх хэрэгтэй байна. Урт хугацааны тогтвортой хөгжлийн бодлого баримталж авах хэрэгтэй байна.
Тэгвэл энэ бүхнийг одоо яг ингээ баримтлаад за шинэ засгийн газар гарчлаа, шинэ улсын хурал бүрэлдлээ. За энээс цаашаа яаж эвтэй найртай урт хугацааны тогтвортой хөгжлөө яг гажихгүйгээр баримтлаад явдаг тийм тогтолцоог яаж бий болгох юм? За тэгэхээр бол нэгдүгээр эвлэлж нэгдэх дээр бол бүгд санал нийлдэг. Хоёрдугаарт бол юу гэхээр энэ ардчил эрхчлөө гэдэг юм чинь бас тодорхой хэм хэмжээтэй байна шүү дээ, тийм ээ. Хэм хэмжээтэй. Аливаа юм ерөөсөө хэм хэмжээтэй байдаг. Тэгэхээр бол бид нэр одоо хуулийн дор амьдрах хэрэгтэй. Хуулийн дор амьдрах хэрэгтэй. Дураараа дургиж, дураараа авирж бол болохгүй. Хуулийн дор амьдрах хэрэгтэй. Төр засгийн гаргаж ирж байгаа энэ зөв шийдвэрүүдийг ард түмэн дэмждэг. Төр засгийн тэрнийхээ алдаа дутагдлыг олж хаардаг. Ийм л одоо цаашдаа дүгнэлт хийдэг. Ийм төвшөнд одоо хүрэх ёстой гэж ингэж бодож байгаа. 3 сая хүнтэй 56 сая малтаа Монгол улсын хувьд бол хөгжлийн загвар бол их онцлог л да. Хөгжлийн одоо загвар ямар байх вэ? Энэ загвараа одоо өнөөдөр тодорхойлох ёстой. Тийм ээ? Загвараа тодорхойлох ёстой. Одоо ингээл уул уурхаагаа тэгжүүлнэ эрчим гүшээ ингээл нефт улс сургалтын дээр байр нэгэл ингээл нэг бахан лоцингийн хийсэн юм байхгүй. Бид нар ч одоо 2008 онд дараханд одоо нефт улс сургалтын дээр байр нэгжээс одоо өнөөдөр байхгүй л байна шүү дээ, тийм ээ? Тэгэхээр хийсэн гаргасан зүйлээ ажил болох ёстой. Энийг одоо улс төрд одоо албашиж байгаа, улс төр хийж байгаа хүмүүс бол улс төрийн намууд бол энийг анхаарах хэрэгтэй. Амлалт бол амлалт. Улс орныхаа хөгжлийн төлөө одоо яаж одоо хувь нэмэр оруулах гэдгээр аль одоо дүгнэгдэх ёстой. За мөн бол цаашдаа бол бид юу гэхээр ерөөсөө одоо эдийн засаг өсөж байна. Яг хоо эдийн засаг 17.8% хүртэл өссөн л да. Тэгээ одоо бол 2%, 3% болцсон байна. Ерөөсөө эдийн засгийн өсөлт гэдэг маань өөрөө бол хүн төрөлхтний сайн сайхны төлөөл байдаг шүү дээ. Эдийн засаг 2% өсөж чана 3% өсөж чана гэж нь бол 17-тай харьцуулахад багч гисэн 2%, 3% өсөлт гэдэг чинь бол асар том өсөлт шүү дээ. Тийм ээ? Европын холбооных бол одоо 0.1 хэдэн хувь өсөж байгаа шүү дээ. Гэтэл хүмүүсийн амьдрал бодит өөрчлөлт гараад байна шүү дээ. Жишээлбэл Америкийн нэгдсэн улсын эдийн засаг юу гэж вэ? 1% хүрэхгүй 2, 3% одоо өслөө гэхэд бол юу гэж яана гэдэг зөвхөн занарын хувьсгал гэдэг юм хийснээс Америкийн айл болгонд $500 хэмнэлт гарч иж шээ. Тэгэхээр эдийн засгийн аливаа өсөлт гэдэг маань бол хүн төрөлхтний сайн сайхны төлөө байх хэрэгтэй. Монголын эдийн засаг бол юу гэхээр эдийн засгийн өсөлт бол ард түмэндээ бол наалддаг. Нэг л их тоо яриад байдаг. Ард түмний амьдрал уламд ордоод байдаг. Ийм л. Тийм учраас бол бид их бодлоготой хөгжих ёстой. Хөгжлийнхаа загварыг зөв харах ёстой. Цахилгаан хариуцлагатай байх ёстой. Хариуцлагын тогтолцоог одоо Монголд бий болгох хэрэгтэй гэж ингэж ойлгож байна. За баярлалаа. Та хоёр ярилцах цаг бас дуусж байна. Тэг өнөөдрөөс хүрэлцэн ирж хүн болгоны толгоогоо гашлагаж байгаа эдийн засгийн хүндрэлээс яаж гарах вэ? Ер нь монголчууд эдийн засгаа яаж хөгжүүлэх ёстой юм? Хөгжилд яаж хүрэх ёстой юм гэдэг сэдвээс өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн танд баярлалаа. За баярлалаа. Анхаарлаа хандсан үзэгч та бүхэнд баярлалаа. Тод зочны энэ удаагийн дугаар үүгээр өндөрлөж байна. Манай энэ удаагийн зочин эдийн засгч, эдийн засгийн ухааны доктор Баттамир байлаа.